Жанжин дээс хуатрын тангимаас танилцуулна гэж. За, за би яач. За. Гишээтийн нөгдөний амар амгалан альтахя. Дэлхийн 213 улс оронд тархаж хурцтай тархаж Монгол улс удаа дараа нэмэгдэн бүртгэж байгаа коронавирус талбар цар тахлын үед санхүү эдийн засгийн доктортой байдлыг хангах өрчлөн сэргийлэх цахим шилжилгээг зорилгоор баримтлах төрийн бодлогын чиглэл хэрэгжүүлэх арга хэмжээг Монгол улсын үндсэн хуулийн 25 дугаар зүйл заасан улсын хурлын бүрэн эрхийн хүрээнд тодорхойлж энэ тогтоолын төслийг бид боловсруулсан. Тогтоолын төсөл Монгол улсын урт хугацааны тогтвортой өсөлтөд дэмжлэг үзүүлж, үс хэрчлээс хамгаалж, санхүүгийн чадвартай байх, эрүүл тогтвортой зохистой засгийн үхий банкны салбарыг бий болгох, шинчлэлийн хөтөлбөрийг гаргаж хэрэгжүүлэх, зээл санхүүжилтийн хүү болон их ус хүрээний зардлыг бууруулах, цар тахлын үед төрөөс нийгмийн шаардлагатай хэсэгт хөнгөлт дэмжлэг үзүүлэх, хүмүүсийн эрүүл мэнд, улсын аюулгүй байдлын төлөө эрсдэл гарган тасралтгүй ажиллаж байгаа эмч, эмнэлгийн ажилтнууд төрийн зарим тусгай алуун хаагч депотекийн зээлийн тусгай бүтээгдэхүүн гаргах жижиг дунд үйлдвэрийн зээлд төрөөс батлан даалт гаргах болон улсын гадаад валютын нөөцийг нэмэгдүүлэх хараат ус санхүүгийн салбарыг зохицуулах зэрэг арга хэмжээг нэн ард авч хэрэгжүүлэх шаардлагатай байна. Энэ хүрээнд засгийн газар Монгол банк санхүүгийн зохицуулахаар төрийн бус байгууллагаас дээрх арга хэмжээг хэрэгжүүлснээр зохисон байдалд орсон эдийн засгийг дэмжиж банк санхүүгийн салбарт эрсдэл хөрөмтлөгдөн улмаар санхүүгийн тогтворгүй байдал үүсэх үндэсний аюулгүй байдал сөргөөр нөлөөлөхөөс сэргийлэх ач холбогдолтой бөгөөд төрөөс коронавирус талбар цар тахлын эсрэг авч байгаа цогц арга хэмжээнд дэмжлэг болж харилцсан уялдаа хангах юм а. Тогтоолын төслийг уулсруулахтаа ологдуулан засгийн газар Монгол банк санхүүгийн зохицуулах хорооны хуулиар тогтоосон зорилт бүрэн эрхийн хүрээнд хэрэгжүүлэх арга хэмжээний цар хүрээг тодорхойлж хологдох санхүү эдийн засгийн хөлзүүн тооцоонд судалгаанд үндэслэн бөгөөд тогтоолын хэрэгжилт хамрагдах банкуудын санал зээлдэгчийн тоо төрөөс гарах зардал зэрэг үржилэн тооцсон болно. Тогтоолын төсөлд тусгасан эрүүл найдвартай ил тод олон нийтийн хяналттай харилцагт хүртээ амжтай цахимдсан банкны тогтолцоог бий болгох банкны зохистой удирдлагын тогтолцоог үржүүлж хувь эзэмшлийг төвлөрлийг бууруулах банкыг нээлттэй хувьцаат компани хэлбэр шилжүүлэх банкны хяналт шалгалт бүтцийн өөрчлөлтийн арга хэмжээний хэрэгцүүлэн орчин сайжруулах төрөөс хэрэгжүүлж буй уран суусны ипотекийн хөнгөлтэй зээлийн хөтөлбөрийг өргөжлүүлэх алт олборлогч аж ахуйн нэгжүүд хөнгөлтэй санхүүжилт олгох түүн шаардагдах санхүүгийн хүсвэрийг олон бусад хилцлэр гадаадаас бодоод зах зээлээс бүрдүүлэх энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулах хилцэл хийх шийдвэр гарах эрх үүхий хэрэгжүүлэх байгууллагууд болох хууль эрх зүйн зохицуулалт бий болох гүрээнд холбогдох хуулийн төслийг олсруул улсын хурл өргөн мэдүүлэхэд бэлтгэсэн. Коронавирус талбарт сар тахалтай дэмжих эдийн засгийн дэмжих арга хэмжээтэй холбогдвол Америкийн нэгдсэн улсын холбооны нөөцөөс 2.3 их найд ам долларыг эдийн засгт нийлүүлэх Европын төв банкнаас 750 тэрбум евроог зөвшөөрөгдсөн хөрөнгийн худалдаахаар гаргасан. Мөн Эквартам болон Умард Ирландын нэгдсэн банк улс коронавирустай дэмжих зорилготой нэг удаагийн шинжтэй эрхүүхэй байгууллагад олгосон хуулийг баталсан. Олон улсын эдгээр туршлагыг харгалзан халдвар цар тахлын улмаас Монгол улсын санхүү эдийн засгийн тогтвортой байдал алдагдахаас сэргийлэх эдийн засгийн өсөлтөд үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах эдийн засгийг дэмжих арга хэмжээ агуулгыг энэ тогтоолын төслөөр тодорхойлсон. Уг тогтоолын төслийг хэлэлцэж дэмжиж явах юмсыя. Анхаарал тавьсанд баярлалаа.